Сайн байцгаана үзэгчтэй. Тэгэхээр COP17 баг хурлын хүрээнд манай Тэнгэр телевиз олон хөтөлбөр бэлтгэн хүргэж байгаа нэг болох COP радиогийн 3 дахь дугаар та бүхэнд яг одоо хүрч байна. Тэгэхээр энэхүү подкастыг үзэж байгаа, сонсож байгаа өдрийн мэндийг хүргье. За мөн хамтран хөтлөгч Палмадаас өдрийн мэнд хүргэе. Өдрийн мэнд бажгаа. Зя. Тэгэхээр яг подкаст болгоны эхлэлд нэгэн таны заашгүй мэдэх ёстой мэдээллүүдийг хүргэдэг. Тэгэхээр энэ бол мэдээж COP хурал гэж юу вэ гэдгийг хамгийн ихэнд тайлбарлая. Тэгэхээр 1992 онд Нэгдсэн үндэсний байгууллагаас 3 конвенц гэрээ батлагдсан гарсан байдаг. Тэгээд үүний нэг нь бол одоо бидний улстай зохион байгуулж байгаа COP17 буюу Нэгдсэн үндэсний байгууллагын цөлчтэй тэмцэх талуудын баг хурал. Буюу 17 дахь удаага зохион байгуулж байгаа энэ хурал байгаа. За нөгөө хоёрын хувьд гэвэл нэг нь уур амьсгалын өөрчлөлтийн эсрэг, за нөгөөх нь биологийн олон янз байдлын ийм хурал болгож зохион байгуулагддаг. За уур амьсгалын өөрчлөлтийн эсрэг бол бид ямар зорилт тавьсан байгаа вэ гэхээр одоо дэлхийн дундаж температурыг 1.5 одоо Цельсийн хэмт барих одоо болон за улмаар хүлэмжийн хийг үлэмж хэмжээгээр бууруулах гэсэн ийм зорилт тавин ажиллаж байгаа. За биологийн олон янз байдлын хувьд гэвэл мэдээж ойлгомжтой үүнээс үүдэн одоо устж өгөө болж байгаа, устгад ойрхон байгаа эдгээр амьтдын одоо амьдрах орчин төрөл зүйлийг одоо хамгаалах, за улмаар экосистемийн нөхөн сэргээх гэх мэтчлийн ийм зорилгоодыг тавьдаг. За харин яг манай Монгол улсад зохион байгуулагдаж байгаа COP17 буюу цөлчлөлтөд тэмцэх одоо хурлын тухайд бол мэдээж дэлхийн нийтэд за ялангуяа манай Монгол улсад бас тулгамдж байгаа асуудал болох газрын дөрөвтөл, хөрсний дөрөвтлийн цөлжилт гэсэн асуудлын эсрэг яг дөрөвтэй одоо шийдвэр гаргаж одоо энэ одоо зовлон нэрвэгдээд байгаа бүс нутгуудад одоо хөрөнгө санхүүгийн тусламж олгох гэх мэтчлийн ийм зорилгыг бол тавьж эдгээр 3 одоо COP хурлыг зохион байгуулдаг байгаа. Тэгээд манай улсад 8 дугаар сарын 17-ноос 28-ны хооронд буюу одоо эхлээд бас баггүй хугацаа өнгөрөөд хурал маань эд үргэлжилж байна. За тэгэхээр бидэнд яагаад хамаатай гэдэг талаар Палма ярил. Яагаад ер нь бид үүний талаар анхаарч сонсох хэрэгтэй юм? Хүмүүс магадгүй шөмжилж болно тийм ээ. Энэ их асуудлын донд яагаад ийм өндөр өртөгтэй хурал хийх ёстой юм? Яагаад одоо тий COP гэж ер нь хинт хэрэгтэй юм? COP гэж юу юм гэж тий гайхчихж магадгүй энэ бол гайхаж болох маш одоо тий байх ёстой зүйл. Гэхдээ энэ дээр бид нар тайлбарлах ёстой ач холбогдлыг. За COP-ийн ач холбогдол юу вэ гэхээр зэрэг дэлхий хэрэг сүрч байвал канон дээр яадаг вүлээ? Ямар нэгэн аврагчид гарч ирээд аварна. Баатрууд гарч ирдэг те. Супер баатрууд те нисдэг. Өмөрөгдөг. Янз бүрийн баатрууд гарч ирдэг. Ягаад ч юм харийнхан Америк руу их дайрдаг те. Монгол руу нэг дайрдаг. За тэр ч яг. Тэгэхээр тийм канон дээр бол дэлхий сүрж яхад баатрууд гарч ирээд авардаг бол бодит амьдрал дээр хэрэг дэлхий сүрж байна гэвэл хэн бидрийг аврах вэ гэж. Тэгэхээр яг одоо дэлхий сүрж байна. Энэ бол маш харамсалтай асуудал. Харин дэлхийг аврах энэ гаригийг эмчлэхийг хүсэж байгаа яаж харин үнийг хийх вэ гэж ярилцдаг энэ талбар бол COP юм а гэж. Тэгэхээр ач холбогдол нь их том гэсэн үг. Энэ бол гариг дэлхийн асуудал. Тэгээд би биендээ дургу, би бинийг устгахыг хүсэж байгаа. Би бинийг газрын хөрснөөс устгахыг хүсэж байгаа улсууд ч гэсэн гэтэл COP-ийн ширээн дээр бол хамтдаа суугаад ярилцдаг. Яагаад гэвэл бид нар нэг завин дээр байгаа учраас тийм. Гэхдээ завь цоорсон бол яах вэ? Бүгдээрээ живж. Би надад хамаагүй гэж сууж биж болохгүй асуудал шүү дээ. Тэгэхээр тийм учраас энэ COP чухал асуудал юм аа. За энэ ямар яг хэр одоо нухацтай асуудал вэ гэдгийг энгийнээр тайлбарлахад энэ гариг дээр амьдрал үүсээд нэг 500 сая жил орчим болсон байна. Гэтэл дэлхийн үүсээд бол 4.5 тэрбум жил болсон. Гэхдээ Кембрийн тесрэлт гэдэг тэр үеэс хойш яг амьдрал үүссэн хугацаа бол 500 сая жил гэж байна. Энэ үед Homo sapiens буюу бидний энэ амьтдууд дундаас бидний төрөл зүйл яг эхэлсэн тэр цаг хугацаа гэвэл нэг хэрвээ одоо тэр 500 сая жилийн хэрвээ бид нэг хоног буюу 24 цаг гэвэл Homo sapiens-ийн энэ гариг дээр оршин байсан хугацаа хэр урт хугацаа вэ гэдээ авч үзэх юм бол 300 мянган жил гэхээр тэр нь 1 минут ч хүрэхгүй байгаа. 24 цагт 1 минут ч хүрэхгүй. Энэ дэлхий дээрх амьдралын түүхтэй харьцуулбал
За энэ дотроос энэ пирамидыг барьж гисэн буюу одоо тий соёл иргэншлүүдийн түүх бол нэг 5-10 мянган жилийн өмнөхөөс авч ирсэн гэвэл тэр бүр одоо секунд ч хүрэхгүй бүр дойлын хэмжээнд яригдав. Тийм. Гэтэл сүүлийн 150 жил буюу аж үйлдвэржилтийн яг тэр бид маш их хэмжээгээр юм шатаач эхэлсэн. Тэр үеийг авч үзэх юм бол энэ бол бүр микросекунд ч хүрэхгүй юм байх хугацаа. Гэтэл тэр нэг микросекундын хугацаанд та зүгээр нүдэн анаал нээхэд өрөө маш халуун болцсон байна гэсэн үг. Нүдэн анаал нээсэн чинь өрөө юу болжлох вэ? Гинт тийм халуун болвол нэг огцом тэгж халах шалтгаан юу байж болох вэ? Нэг юм шатчихж болно шүү дээ. Халуун үүсэж шүү дээ. Тэрийг бид их илрүүлэх хэрэгтэй. Тэгээ илрүүлсэн байна эрдэмтэд. За тэгээд байжсэн чинь тэгээ болоогүй. Таны арьсны чинь ингээд тал нь юм ирээн цогор болсон. Хар ирээн цогор болсон. Гайхам үстэй хүн тэг гинт гэх юм бол энэ бол маш одоо тий онцгой асуудал болно. Тэгэхээр яг энэ хүний нас нөгөө хитрхи богинохон учраас орчлын ертөнц одоо дэлхийн амьдралын одоо тэр үүссэн хугацаатай харьцуулахад бага учраас бид нар тэрийг анзаардаггүй яг энэ урт хугацааг. Гэхдээ сүүлийн одоо 100 жилд бол энийг нэг насандаа анзаарах хэмжээнд хурцж байна. Тэгэхээр яг байгаль дэлхийн мэдээж ингээ хувьсан өөрчлөгддөг. Гэхдээ та боли бүртээ 500 сая жилийн боли сүүлийн 10,000 жил буюу хамгийн сүүлийн мөслөгийн үеэс хойших температурын өөрчлөлтийг бол бид нэр хэмжиж чадна. 500 сая жилийн өмнөхийг бид нар хэмжиж чадахгүй. Гэхдээ 10,000 жилийн өмнө температур ямар байсныг бид нар хэмжиж чадна. Тэгээд харьцуулаад үзэхэд сүүлийн 150 жил бүр огцом бүх зүйл өөрчлөгдөж байна. Тэгэхээр эрдэмтэд үүнийг анзаарч эхэлсэн 70-80 оны сүүлээр бүгдээрээ одоо энд одоо нэг юм хувилдах юм боломж байхгүй байхгүй яагаад тэгэхээр дэлхийн бүх улсад эрдэмтэд байгаа. Тэд нар бүгдээрээ судалгаа хэмжилт хийж чадна. Бүгдээрээ хийсэн чинь бүх зүйл нэг юм руу чиглэж ирсэн. Тэр нь энэ гариг өвчлжээ гэж. Тэгээд бид нар ямар нэгэн зүйл бидний буруугаас болж өвчлжээ гэж. Тэгээд бид нар ямар нэгэн зүйл хийхгүй бол бүр хурцтайгаар дордох нэ. Бид нар бүр сүрэх нэ тий. Бид дэлхийн ус сүрэхгүй. Манай төрөл зүйл сүрэх нэ. Бидний төрөл зүйл сүрэх нэ гэдэг ийм дүгнэлтийг хийгээд тэгээд маш яралтай дэлхийн бүх улсууд цуглаад одоо нөгөө 92 оны дэлхийн саммит. Тийм дэлхийн саммит. Их дэлхийн саммитээр энэ 3 төрлийн копиг гаргаж ирсэн. За энэ 3 төрөл нь яагаад 3 тустай вэ гэдгийг бас хоёлаа ярих зүйтэй баг тий. Нэг нь уур амьсгалын өөрчлөлт, нөгөөх нь биологийн байдал, нөгөөх нь зөвлөлт. Яг энэ гурыг бид өмнө ялгааг нь тайлбарлаж байсан л да. Гэхдээ дахиад нэг тайлбарлахад гурлаа тусдаа одоо 3 тусдаа гэрээ байх хэрэгтэй байсан. Яг бол энэ гурын юу шал өөр учраас талбар нь өөр, судалгаа хийгдэх арга барил нь өөр, нөлөө нь өөр, үүнтэй тэнцэх аргууд нь өөр учраас тусдаа шинжлэх ухааны институтууд байгуулагдсан, тусдаа засаглал бий болсон, тусдаа одоо хянан шалгах, хэрэгжилтийг хянан шалгах хороо шинжлэх ухааны институтууд ингэж бий болсон байна. Тэгээ санхүүжилтээ олох арга барил нь бас өөр. Хэрвээ ганцхан ширхэг коп байсан бол одоо өнөөдрийн ийм 3 копийн шийдэж чадсан шиг асуудлыг шийдэж чадахгүй гэж. За тэгээд коп хэрэг байгаагүй бол өнөөдрийн дэлхий ямар өөр байх байсныг бид өмнөх дугаар дээр ярьсан, тийм ээ. Тэгэхээр энэ 3 копийн тусдаа 3 коп байдаг байх нь төлжилтийнх нь энэ жил манай Монголд 8 сард болж байгаа байх нь биологийн олон янз байдлын болохоор энэ жилийн 10 сард Арменд болно. Уур амьсгалын өөрчлөлтийнх нь болохоор 11 сард Туркид болно, тийм ээ. Энэ хурал бол ингээд гинт бид нар шийдэж гарсан зүйл биш. Олон жилийн өмнө энэ хурал манай зохион байгуулагдах нь тодорхой болчихсон байсан. Зохион байгуулагдах нь ч бас нэг талаараа биднэрт хэрэгтэй талууд бий. Ягаад тэгэхээр цөлжилт бол бид нар саяхны хүртэл манай нийт газар нутгийн 77% цөлжилсэн байна гэж ярьжсэн бол хамгийн сүүлийн өнгөрсөн жилийн датагаар бол хэдэн нэлээ? 82% нь цөлжилсэн байна гэсэн үг. Гэтэл 77% чинь 21 он хүртэлх дата гэдэг байна. Тэгэхээр 4 жилийн хугацаанд хэдэн хувиар? 5 жилийн хугацаанд. Тийм 5 за бараг 5 жилийн хугацаанд 5% бараг өссөн байна гэсэн үг. Гэдэг чинь одоо тэгэхээр бид нар цөлжилтөд тэмцэж байгаа юу? Тэмцэж байгаа. Ямар нэгэн зүйлс хийж байгаа юу? Хийж байгаа. Бид нар цөлжилтийг саяхнаас мэдрээгүй олон жилийн өмнөөс бид нар цөлжилт гэдэг бодит эрсдэл байгааг бид нар ер нь бол мэдчихсэн. Гэхдээ бидний ингээ хийж байгаа бүх зүйлс үр дүнд хүрээгүй байх нь. Тэгэхээр энэ нь юу гэсэн үг вэ гэхээр зэрэг магадгүй бидэрт өөр тийм ээ хамтын ажиллагаа харилцан мэдээлэл солилцох, туршлага солилцох өөр
3 дахь этгээдийн санхүүжилт тусламж хэрэгтэй байна. Цаашид ч хэрэг болж болно гэж. Ураанаас ахуулаад тэгээ яг ямар хүчтэй зохион байгуулалтын талаар нэг товч мэдээлэл өгчэй гэж бодож байна. Тэгээд Нэгдсэн үндэсний байгууллагын төлөвлөлтөд тэмцэх талуудын баг хурал буюу COP17 би нэг яг бүтэн нэршлэр нь бүр хэл сурах гэж яг COP17 гэж явсаар хагаад бүр яг бүтэн нэршлэр нь хэл сурах гэж аяг хичээж байна. Тэгээд энэ хурлын тухайд гэвэл энэ жилийн уран их байгалаа сэргэе, итгэл найдвараа бадраа гэсэн уран байгаа. Тэгэхээр ураанаас ч гэсэн ойлгомжтой байх, итгэл найдвараа бадраах буюу бие биедээ итгэх шаардлагатай байна. Одоо хамтын хариуцлага гэж юм байгаа нэг дэлхий чинь угаасаа л бидний яг орон гинжууд амьдарч байгаа нэг одоо гэр шүү дээ. Тэгэхээр одоо энэ гэрт ямар нэг асуудал гарлаа гэж бодоход хамтдаа үүнд одоо хариулж үзүүлж шийдэх хэрэгтэй байна. Тэгээ үүний үндсэн дээр бол үүний одоо гол суурь нь бол мэдээж итгэлцэл, бие биедээ итгэх хэрэгтэй байна. Тэгээ гол нь найдвартай хэрэгтэй байна. Энэ одоо дээрт нь нөхцөл байдал дээрт нь гэсэн найдварыг бас бидэд тээх хэрэгтэй байна гэдэг үүднээс ийм ураатай зохион байгуулагдаж байгаа. Тэгээд хурлын тухайд гэвэл ногоон бүс болон цэнхэр бүс гэсэн хоёр бүсэд хуваагдаж зохион байгуулагддаг. За цэнхэр бүс нь бол яг Нэгдсэн үндэсний байгууллагын өөрсдийнх нь одоо зохион байгуулалтын дагуу, протоколын дагуу тэдний хамгаалалт доор яг олон улсаас буюу одоо энэ талууд гэж яриад байгаа. Улс орнууд гэж ярихгүй байгаа. Буюу одоо энд оролцож хамаарч байгаа одоо конвенцийн гэрээнд за бид нэгдъя. Бид энэ одоо үзэл баримтлал нэгдэж байна. Асуудалд одоо оролцъё гэдэг энэ талуудыг одоо авчирж ирж одоо уулзуулж байгаа учраас мэдээж одоо хамгаалтын талч тэр одоо зохион байгуулалтын талаас ч тэр өндөр түвшинд байх хэрэгтэй. Тэгэхээр цэнхэр бүс бол яг эдгээр хүмүүс одоо дэд түвшний хүмүүст зориулсан ийм бүс байгаа. Тэгээд ногоон бүсийн хувьд гэвэл яг зохион байгуулагч улсын хариуцдаг бүс байгаа. Тэгээд энэ нь бол яг олон нийтэд нээлттэй. Тэгэхээр манай Улаанбаатарчууд, ер нь монголчууд за юу болж чинь энэ дэлхийн дахинд чи юу болоод байгаа, яаж байгаа ээж байгаа гэдгийг илүү одоо ойроос мэдэрмээр байвал за энэ чиглэлд бас одоо хэрэгжүүлж байгаа төсөөл хөтөлбөр юу гэдгийг бизнес стартап тэр бүгдтэй танилцахыг хүсвэл энэ ногоон бүст бол хүрэлцэн ирэх бүрэн боломжтой байгаа. За ирэхэд бол иргэний үнэлэх болон ийм Монголынхаа эрхийг үзүүлэл шууд нэвтэрчиж болно. За тэгэхээр цэнхэр бүсийн тухайд бол тэндээс гарах шийдвэрүүдэд бид бол чих 50 сонсох хэрэгтэй. Гэхдээ хурлын өдрүүдэд бол харьцангуй бидний оролцоо одоо байхгүй. За харин ногоон бүсд бол бидний оролцоо бол одоо асар их байгаа. Тэгээ ялангуяа амралтын өдөр энэ төр тааруулаад ч юм уу хүүхдүүдтэйгээ ирвэл бас их зүгээр байх гэж бол миний хувьд бодож байна. Тийм одоо энэ эхний 7 хоног бол дөнгөж эхлэж шүү дээ. Дараа 7 хоногт одоо хамгийн чухал уулзалтууд, өндөр дэд түвшний уулзалтууд, хилцээрүүд хийгдэх учраас энэ том мэдээж өсөх байх. Тэгээд ногоон бүсийн хувьд гэвэл төвийн байгууллагууд, товийн хөвшлүүд, иргэний нэмийн байгууллагууд бүгдээрээ одоо үдэгсэн гаргаж оролцож байгаа. Одоо оролцох шаардлагатай талууд маань бүгдээрээ тэгж оролцож байгаа. Тэгээд за 480 гаруй төсөл болон 60 одоо шилдэг туршлагыг бол олон нийтэд дэлгэн танилцуулж байгаа гэсэн ийм том мэдээлэл бол байна. Тэгээд миний хувьд бол яг тэр павильонуудаар яг бүгднгээр нь биш ч гэсэн яг тэр шинжлэх ухаан болон олон нийт зориулсан яг тэр павильоны хэсэгтээ танилцсан. Тэгээд бас манай Монгол улсад хэрэгжиж байгаа одоо зөвхөн байгууллах гэхээс илүү сургуулийн хүүхдүүд хүртэл 10 жилийн хүүхдүүд хүртэл ингээд санаачлаг гаргаад энэ яаж одоо арай үр ашигтай ур амьсгалын өөрчлөлтөд одоо арай бага нөлөө үзүүлэх үү те яаж ингээд ихтлэгээ одоо бид нэр өөрсдийн гарын доорх материалаар эсвэл хайрлаж болох уу гэдэг дээр бол ингээд хүүхдүүд хүртэл санаачлаг гаргаад ингээд гаргаж байгаа нь бол надад маш юм сэтгэл хөдлөм санагдсан. Тэгээд тэнд бол зайлшгүй одоо ядаж нэг удаа ч гэсэн зорж очиж үзэх ёстой газрын нэг гэж бол би бодож байна. Тийм яг түрүү нээсэнчлэн одоо ихтлэгийг аврагч байгаа тий аврахыг оролдож байгаа баатрууд за мөн өнөөдөр Монгол улсын 82% цөлжсөн байна гэдэг бол үнэхээр бидний хоолой дээр хутга тулгцснаас ялгаагүй юм нөхцөл байдал. Гэтэл бид нар манай улс үргэлж юм байсан үг гэвэл үгүй байх. Одоо манай өвдөдс тий бараг 1000 жилийн өмнө яаж дайсчихлаа. Газар нутгийг бас харж одоо яаж газар нутгийг хамгаалж дайтаж тий хамгийн одоо мал бэлчээхэд тий өвлчөхөд зуншихад цусхад гэдэг үл. Тий зуншихад. Тий тохиромжтой ийм бүс нутгийг сонгож улсаа байгуулсан байх. Гэтэл тэр улс нь өнөөдөр ийм байдалтай байгаа нь бол маш одоо харамсалтай асуудал бидний одоо мулаангирлсан байна л гэсэн үг. Тэгээ гол асуудал нь энэ чинь нөгөө цөөлөхээр бид нар шууд говь
талын ил төсөөлөд байдаг шүү дээ. Гэхдээ л одоо яг энэ 82% гэдэг чинь яг зөвхөн одоо энэ манай урт одоо бус буюу одоо говийн бус биш байгаа байхгүй ингээд энд хангаан бүсд ч гэсэн цөлжиж байгаа газрууд байгаа. Цөлжиж байгаа газар гэдэг бол ерөөсөө дан илс биш. Үржил шимээ алдсан гэсэн үг. Тэгэхээр үржил шимээ газар нутаг нь алдж байна гэдэг чинь бидний одоо энэ их бүр тусгаар нөхцөлтэй холбоотой асуудал байхгүй. Бид нар яагаад газрын төлөө яагаад энэ улс орнууд хилээ тогтоохын төлөө ингэж одоо тэмцсэн бэлээ. Гэтэл тэр тэмцэж олсон газар нутаг нь үхэж байвал эн чинь аюулын харангад илж байна гэсэн үг шүү дээ. Тэгэхээр хэрв та ногоон бүсэд очих юм бол нээлттэй очиж үзэж танилцах боломжтой. Удахгүй би та бүхэнд яаж одоо хаанаас яаж одоо илүү танд ногоон бүс рүү очиод хэлбэр байх вэ? Ямар үйлчлэгнүүд байгаа вэ гэдгийг тайлбарлана. Тэгэхээр ногоон бүстэй хэрв та очих юм бол үүнтэй тэмцэж буй дотоодын одоо хамгийн л шилдэг байж болох газруудын павильон үзэсгэлэн за тэдгээрийн хэрэгжүүлж буй төслүүд за тэр төсөл судалгаануудын одоо илтгэлүүд хилэлцүүлэхүүд гэх мэтчлэн тэдгээрийг сонсох боломжтой. Тийм одоо нөгөө нэг бас юм судалгаа байна л да. Бид нар иймэрхүү уур амьсгалын өөрчлөлттэй холбоотой ийм сэдвүүдийг нэгт гэж тоодох юм байна. Ягаад гэхээр амь уйтгартай гэж боддог. Тэг би хамааралгүй гэж боддог. Тэг хамааралгүй гэж боддог. Гэтэл энэ бол бидний амьдралтай зайлшгүй хамааралтай. Ягаад манай Монгол улсад Монгол Улсын хүн амын тал нь энэ хот дотор байгаад байгаа гэдэгтэй ч хамаатай. Ягаад өнөөдөр малчтын орлого одоо тэр малаж хүн гаралтай бүтээгдэхүүнүүд хөдөө аж ахуйн гаралтай бүтээгдэхүүнүүдээс тийм орлого олох боломжгүй байгаад байна гэдэгтэй ч хамаатай. Ягаад хүнсний одоо бүтээгдэхүүнүүдийн үн өндөр байна, махны үн өндөр байна гэдэгтэй ч холбоотой. Ягаад хөдөө очиж нэг юм бизнес эрхлэх гэхээр болохгүй байна гэдэг. Энэ бол маш олон ийм хямралуудын ийм нэгдэл учраас үнийг бид нар яг зөвхөн цөлжилтийн уур амьсгалтай холбож ингэж шууд мэдэрдэггүй юм байна л да. Гэтэл энэ бол бүгдээр холбоотой асуудал байна. Тэгэхээр за хоёулаа тэгвэл цэнхэр ба ногоон бүсийн ялгыг түрүүн ярьсан тий. Цэнхэр болон ногоон бүс хоёрын хөтөлбөрийг ингээ харьцуулаад харах юм бол ер нь нэг тийм ерөнхий хөтөлбөрийг нь харьцуулаад харахад бол нэг тийм ингээ харахад бол ялгаа байхгүй. За цэнхэр бүс дотор бол зүгээр газрын зургийг бас харуулъя тий. Газрын зургийг ингээ харуулхад цэнхэр бүс дотор бол ерөөсөө дан ийм байшингууд байгаад байгаа. Энэ байшингууд нь дандаа хурлуулж байгаа. Хурлын одоо ийм заалууд байгаад байгаа. За тэгээд тэрнээс гадна нөгөө төлөөлөгчдийн павильонууд бас байгаа. Нөгөө олон улсаас ирж байгаа нөхдүүд чинь яг өөрсдөө энэ чиглэлд юу хийж байгаа туршлагаа хуваалцаж байгаа. Тэндээ одоо богинохон одоо ажендатай одоо илтгэл хилцүүлэг энэ төр зохион байгуулж исэн. Тийм бас юмуд байгаа. Тийм. Бид хоёр дараагийн дугаараа яг энэ цэнхэр бүс дотор хийгэж бодож байгаа. Тэгээд тэр дээр аваар юу байна те. Дэлгэрэнгүй сайхан тайлбарлая. Гэхдээ ер нь бол хурлал болж байгаа. Тийм хурлал болж байгаа. Тийм амар сонирхолтой юм бол байхгүй тий. Хүмүүс яг нь бодож болно тий. Яагаад ингэ цэнхэр бүс рүү орж болохгүй юм? Энэ дотор юу байгаад юу нуугаад байна ч юм. Нэг тийм юм бол байхгүй. Ганц сонирхолтой юм байгаа нь энэ нэг павильоны хэсгэл байгаа. Энэ павильоны хэсгээр улсууд нэг юм бүтцсэн байгаа тий. Тэрийг л харуулах байх. Тэгээд өөр сонирхолтой. Энэ дотор бол маш олон одоо малчид хасаарагдж илээ улс улсуудын. Цөлжилт тэгэхээр чинь одоо бүр хамгийн их цөлжиж байгаа бүр ингээд уух усгүй болтлоо ургах ногоогүй болтлоо цөлжиж байгаа газруудын нэг бол Африк. Тэгэхээр Африкийн маш олон маш сонирхолтой хувцастай малчид бэлчээрийн мал аж ахуй эрхлэгчид мөн бидэртэй ижилхэн тэд ирсэн байна лээ. Тэгээд тэднийг бас харуул их сонирхолтой санагдах байх. За ногоон бүсийн хувьд бол одоо харьцангуй олон нийтэд нээлттэй буюу одоо entertainment тийм одоо хамгийн сонирхолтой хэсэг нь ногоон бүс гэж болно. Тийм тэгээд ногоон бүсийн тухайд гэвэл ер нь цэнхэр болон ногоон бүсүүд бүгдээрээ сэдвчилсэн өдрүүдтэй байгаа. Тэгээд тухайн яг сэдвд ороо бол одоо цэнхэр бүстэй хурал хилцүүлэг тэднэрээ зохион байгуулчин нөгөө талдаа ч гэсэн ногоон бүстэй ч гэсэн бас ийм одоо ард иргэдийг илүү оролцуулсан тэдний дуу хоолойг илүү сонссон за одоо байгууллагууд бизнесүүдийн бас дуу хоолойг сонссон яг ижил сэдвэр сонссон тийм хурал бас хилцээр гэж хэлж болохгүй хурал арга хэмжээнүүд л зохион байгуулагдаж байгаа. Тэгээд дуртах юм бол одоо 8 дугаар сарын одоо жишээлбэл 18-наас 22-ны хооронд бол
ногоон бүс дээр интерактив өдөр, хүн төвд өдөр, бизнесийн өдөр, доктортой ногоон дадлын өдөр гэдэг өдрүүд байгаа. Тэгээд 23 жишээлбэл тесвэрлэх байдлын өдөр гэж байна. 24-нд нь санхүүжилтийн өдөр, 25-нд нь усны өдөр, 26-нд нь газрын өдөр, за 27-нд нь хүн спа хөрсний аюулгүй байдлын өдөр гэх мэтчлэн ингээд сэдвчилсэн өдрүүдтэй байгаа. Тэгээд хэрвээ та бүхэн одоо усны талаар илүү их мэдхийг хүсвэл магадгүй энэ өдөр ирээд одоо судалгааны байгууллагуудын хийсэн судалгаатай танилцаад за тэгээд энэ дээр ямар арга хэмжээ авч хэрэгжүүлж байгаа гэдгийг олж мэдээд магадгүй өөрийнхөө санаа оноог төвшүүлээд гээд оролцоотой байх боломжтой гэсэн үг бол ерөөсөө ногоон бүс байна. Тийм. За одоо танд COP17 гэдэг энэ аппликейшнийг танилцуулъя тий. Тийм. Энэ аппликейшн бас нэлээд чухал. Энийг та заавал татах хэрэгтэй. Хэрэг очие гэж бодож байгаа бол ягаад тэгэхээр ийшээ за зочноор нэвтрэх гээд оронгууд танд хэрэгтэй бүх зүйл харагдана. За хөтөлбөрийг эндээс харж болно. Ногоон бүсний юм уу, цэнхэр бүсний юм уу тий. Ногоон бүсэнд за та маргааш буюу 8 сарын 21-нд очихоор бол ингэж дарахаар бүх одоо нарийн хөтөлбөрүүд нь харагдана. За тэнд одоо хин ихтгэл тавихын, хилцүүлэхэд нь ямар хүмүүс оролцохын гэх мэтчлэн дэлгэрэнгүй мэдээллүүд байгаа. Мэдээж хамгийн чухал одоо хурлууд хилцээрүүд явагдаж байгаа цэнхэр бүсийн бүх хурлууд бүгдээрээ шууд дамжуулагдаж байгаа. Тэрийг нээлттэй үүсгэх боломжтой эндээс хөтөлбөрийн дагуу нөхөж үзэж бас болно. Хэрэг өнгөрчихсөн байх юм бол. Бүгдээрээ бичигдээд үлдсэн байгаа. Тий. За тэгээд үйлчлэгэн дээр дарахад шууд дамжуулалт бол энд харагдаж байна. Яг одоо шууд дамжуулагдаж байгаа болон удахгүй дамжуулагдах. За мөн одоо мэдээж энд бол маш олон хурлууд, маш олон хэлэлцээрүүд, сайд одоо ивентүүд, зэрэгцээ арга хэмжээнүүд болж байгаа тийм ээ. Яг үнэхээр толгой иргэн. Тий. Тэрийг бүгдийг одоо ойлгоно гэж бас юу юм бэ гэж үзэх бол яг одоо маш одоо олон учраас толгой иргэм яг тухайн салбарын тухайн яг зорьсон чиглэсэн юм аяг олж үзэх тийм бүр бэлтгэлтэй л байхгүй бол тийм ээ. Манай Тэнгэр телевизийн хувьд бол тэндээс өдөр болгон шууд дамжуулалт хийж байгаа. Тэгэхээр яг хамгийн хэрэгтэй, хамгийн сонирхолтой мэдээллүүдийг бол бид нар очиж яг газар дээрээс нь сурвалжлаад танд шууд дамжуулж байгаа шүү гэж байгаа. За тээвэр дээр нь дарахаар энд автобусны чиглэлүүд 17 чиглэлд автобусууд явж байгаа. Ер нь бол томоохон зочид буудлуудын ойролцоогоос юм. Газрын зураг дээрээс бас энэ map газрын зураг дээрээс бас харж болно. Ер нь бол өглөө 6-аас 11 цаг өглөөний 11 цаг хүртэл 10 минут тутамд автобус явж байгаа үн төлбөргүй. 11 цагаас хойш болохоор цаг тутам. За тэгээд хурал тарахтай зэрэгцээд бас илүү одоо хүмүүс гэлүүг арих цагуудаар бас 10 минут тутамд ингэж явж байгаа юм байлаа. Автобус бол маш тухтай. Шууд явчнаа гэж битээр бол ерөөсөө автобусаар л явж байгаа. Наашаа цаашаа явж байна да. За энэ газрын зураг дээр нь болохоор зэрэг ерөнхий ийм том юу н харагдана. Гэхдээ яг доторх юунд нь харагдахгүй. Яг бүр нарийн танхимуудын дугаар бол харагдахгүй. Одоо энэ хөтөлбөр дээр бол жишээ нь ингээд цагаатай танхим, өгөөдөө танхим гэж заасан атал энэ дээр цагаатай танхим, өгөөдөө танхим гэдэг нь харагдахгүй. Тэгэхээр энэ вебсайт дээр нь байгаа. Тийм, тоотой яг 8 гэдэг дугаар дээр одоо ямар танхим байна гэдгийг жишээлбэл харна гэдэг ч юм уу тий. Тэгээ энэ вебсайтаас нь бол яг илүү дэлгэрэнгүй харагдана. Гэхдээ та нэгэнт тэнцээ очих юм бол тэнд хангалттай мэдээллүүд байгаа. Маш олон залуучууд тэнд сайн дураар ажиллаад тань туслахад бэлэн байж байгаа. Тийм тэгээ бас нөгөө ногоон бүс дээр нөгөө хүмүүсийн нэг одоо эргэлзэж байгаа юм байж магадгүй тийм идэж уух юм байгаа юу гэх те одоо өөр юу байгаа гэдэг ч юм одоо зөвхөн ингээл хурлал байх юм уу тийм бас нэгэн тол зориод очицсных те тэнд бол яг нөгөө зах зээлийн үнээрээ хоол болон уух зүйлс худалдаалагдаж байлээ тэгээд өссөн одоо кофегоо эсвэл өссөн одоо идэх зүйлээ бол худалдаад аваад идэх бүрэн боломжтой байлээ тэгээд орчны хувьд айгүй гоё цэвэрхэн тэгээд тухтай тэгээд хаягжилт нь тодорхой. Тэгээд тийм байгаа болохоор ер нь ногоон бүсээр бол заавал орох ёстой л гэдгийг бол дахин хэлж. Ер нь яагаад цэнхэр ногоон бүс гэж хуваасан бэ гэдгийг нь би яг хэд хоног байхдаа ойлгосон. Яагаад тэгэхээр цэнхэр бүст бол угаасаа хурлууд болно те. Маш албан ёсны юм хэлцээрүүд болно. Тэр бол маш ойлгомжгүй. Ойлгоход маш хэцүү, маш одоо нарийн техникийн гэлгүүд ашиглагдах юм. Оптер яадаг вэ гэхээр зэрэг
тийм асуудалт бол бас нэг тэгж хөрөнгө оруулахгүй. Тийм яг буцалтгүй тусламж зээл байдлаар бол ингэж өгөх нь бол бас хэцүү. Тэгээ нүүдс чинь яа штэ шийдлээ боловсруулаад төсөл болгоод ирнэ ингээд яг гэвэл одоо үнэхээр шийдэхэд бэрх асуудал руу хүн ингээл байнга туслаад байх боломжгүй штэ. Тэгэхээр яаж илүү үр бүтээмжтэй байх вэ гэдэг дээр үндэслээд боловсруулсан шийдлүүд бол хөрөнгө оруулалт татах бүрэн боломжтой байдаг. Тэгэхээр байгаль орчин, хүрээлэн буй орчинтой одоо холбоотой ийм шийдлүүдэд оруулсан хөрөнгө оруулсан $1 тутам эргээд дунджаар $8 болох ийм ашигтайч талууд байдаг гэж. Тэгэхээр үүнийг үндэслээд бол энд одоо тэр ч утгаараа энэ дээр бүр ийм санхүүжилтийн өдөр гэж бас тусдаа бүр бүтэн өдөр байгаа. Маш олон ийм болж байгаа. Үүнд хувийн хвшлүүд ч гэсэн оролцож байгаа. Яагаад тэгэхээр энэ ашигтай учраас. Байгаль орчны ийм төсөлд хөрөнгө оруулах нь ашигтай учраас энэс хувийн хвшлүүд бас өргөн оролцож байгаа харагдаж байгаа. За энэ тухай манай яг хөрөнгө оруулалт санхүүжилтээр үтсэн сэтгүүлч маань бас дараагийн дугаарууд дээр орж дэлгэрэнгүй тайлбарыг өгөх байх зүгээр. Миний зүгээр ерөнхий харснаар бол тийм зүйл байдаг юм байна. За өргөжлүүлээд бас нөгөө олон нийтэд илүү сонирхолтой байх болов уу гэж бодсон онцлог арга хэмжээнүүдийг бас танилцуулъя. Гэхдээ түүнээс өмнө ногоон бүс рүү хэрвээ та бүхэн ирэхээр шийдсэн бол цагаагаараа маш сайн хараарай гэж бас зөвлөх байна. Бороотой бол яг үнэхээр бороотой. Тэгээд усны гутал, цов, одоо шүхүр юу байдгийг тэр бол бэлтгэлээ сайн хангаж ирээрээ. Тэгэхгүй бол зохион байгуулж байгаа газрын хувьд гэвэл та бүхэн шин зүүн айлыг мэддэг бах те. Тэндээс яг урагш одоо дүнжин гараас зүүн тал руугаа шин зүүн айл гэж байгаа. Тэрний яг урд хэсгийн үсний цэцэрлэгт хүрээлэнгийн талбайг хамарч болж байгаа. Тийм байгаа. За тэгээд онцлог ивентүүдийн хувьд гэвэл 8 дугаар сарын 23-ны өдөр нүүдэлчин фестивал гэж болж байгаа. За ерөнхийн 8 сарын 21-ээс 23-ны хооронд болж байгаа. Тэгээ энэ бол мэдээж КОП-д одоо хүрэлцэн ирсэн, олон улсаас хүрэлцэн ирсэн хүмүүс. За мөн одоо энэ аялал жуулчлалын сар болж байгаа. Тэгэхээр энэ жуулчдын хувьд ч гэсэн аюу сонирхолтой байх үст. Тэгээд налахын одоо тайж уулынхан бэлт буюу налахын дэшээ бол болж байгаа юм байлаа. Тэгэхээр ийшээ бол одоо бас фестивал болдог. Тийм би бас нэг удаа оролцож үзчихсэн. Ингээд гол нь нүүдэлчин буюу манай мал аж ахуйн одоо амьдралын хэв маяг одоо малтайгаа яаж тасан зохицож амьдардаг бидний арга барилыг илүүтэй харуулдаг болов уу гэж боддог. Тэгэхээр энэ бол бас их онцлогтой байх бах. Энэ бол нөгөө хотоос гадуурх аялалтай бол хамаарч байгаа. За мөн яг байгаль орчны чиглэлээр төсөл хэрэгжүүлдэг. За эсвэл аль нэг төрийн бас байгууллагын гишүүн эсвэл зүгээр одоо судлаач эрдэмтэн юу байдгийг те хуваараа ингээд энэ чиглэлээр сонирхдаг бол 8 дугаар сарын 24 болон 25-ны өдрүүдэд яг шинжилгээ ухаан болон олон нийтийн тавилуунаар бас заавал одоо зочлоорой гэж хүсэх ба. Тэгээд энд бол маш олон шинэ одоо инновацлог санаанууд юу байдгийг одоо маш олон төрлийн одоо талыг хамарсан одоо гой туршлагууд байсан. Тэгэхээр тэнд бас одоо очиод тийм мэдгүй дараагийн одоо хамтрагчаа олдог ч юм уу эсвэл хөрөнгө оруулалт хийх боломжтой бол хөрөнгө оруулалт хийдэг ч юм уу ийм одоо шийдлүүд бол байж болох уу санагдсан. Бүр өнөөдөр ногоон бүсийн тэр шинжилгээ ухааны павильоноор ороход 10 жилийн хүүхдүүд өөрсдийн байгаль орчны асуудлыг шийдсэн ийм төслөө танилцуулаад павильон засгаад тэгээд хөрөнгө оруулагч хайж ийн гэдэг бүр зогсчихлээ. Тэднийг хараад бүр үнэхээр бахархах баярлах сэтгэл төрсөн. Би одоо 10 жилдээ юу хийж илаа. Гэтэ яг үндэ намайг 10 жилд байхад бол энэ уур амьсгалын өөрчлөлийн талаарх асуудал нэг тийм нухацтайгаар бол яригддаг байгаагүй. Тэгэхээр энэ чинь хэдхэн жилийн өмнө шүү дээ. Тэгэхээр энэ хоёрын хооронд энэ хэмжээнд одоо улсууд одоо хуралдаж ийн гэхлээр энэ бол ялтчгүй л асуудал байгаа нь тодорхой. Тэгэхээр нэг юм бүр илүү тодорхой нь юу вэ гэхээр зэрэг тэдгээр хүүхдүүд энэ чухал нухацтай хүн төрөлхтний бодит асуудлыг ийм багаас ойлгосон. Тэгээд үүний төлөө шийдэл эрэлхийлж байна гэдэг нь өөрөө энэ хүмүүсийн цаашдын карьер, тэр суралцах боломж, тэтгэлэг авах боломжууд нь ч гэсэн тэр хэрээрээ юм өсөх хандлагатай нь бас маш ойлгомжтой зүйл гэдгийг бас энэ ташаамд хэлмээр байна. Тэгээд ягаад тэгэхээр тийм ээ бодит асуудлыг шийдэхийг хүсэж байгаа хүнд бодитоор туслахыг хүсэж байгаа хүмүүс илүү олон байдаг. Тэгэхээр үнийг 10 жилийнхэн байвал тэмдэглээд аваарай. За тэгээд ногоон бүс дээр бас одоо нэг сонирхолтой байгаа муви гэж байгаа. Тэгээд тэнд яг ийм уран амьсгалын өөрчлөлттэй холбоотой бүтээлүүд болон за тэрийг хийж байгаа хүмүүс, уран бүтээлчтэй бас шууд уулзаж ярилцах, тэр бүтээлүүдийг үзэж сонирхох юм боломжтой байгаа. Тэгэхээр ногоон бүст бол одоо дурдаад байвал дуусахгүй маш олон сонирхолтой хэсгүүд байгаа. Тэгэхээр та бүхэн маань одоо заавал зорж очоорой гэж дахин хүсье. За тэгэхээр очиж амжихгүй хүмүүс бас байх шүү дээ. Хөдөө орон нутгаас ч үзэж байгаа хүмүүс байж магадгүй. Тэгэхээр бид бүхэн
ногоон бүсээс зарим хүмүүсийг студидтэй өрн авчирсан байгаа. Тэгэхээр зочдтойгоо үргэлжлүүлэн ярилцгаая. За тэгэхээр хүндэт үзэгчдээ бид нэр COP17-гийн ногоон бүсэд байрлаж байгаа шинжлэх ухааны павильон дээр бүүтцсэн оролцож байгаа. Шинжлэх ухааны академийн биологийн хүрээлэнгийн микробын нийлэгчний лабораторийн эрхлэгч доктор Пагам Долмыг студидтэй авид ирсэн байна. Тэгэхээр тэр хоолоос хүрэлцэн ирсэн танд баярлалаа. За баярлалаа. За тэгэхээр бид нар өнөөдөр энэ нь бол COP дээр COP-ийн эргэн тойронд юу болж байгаа? За хүмүүс сонирхоод COP дээр очивол тэнд юу байгаа тухай ер нь бол мэдээлүүдийг хүргэжсэн. Тэгээ надад сонирхолтой санагдсан нь яг танай биологийн хүрээлэнгийн павильон дээр ер нь хүмүүс очивол юу байгаа вэ? Үзэж харах, танилцах, ямар сонирхолтой төсөл хөтөлбөрүүд туршиж үзэж болох юмнууд юу байгаа вэ? За манай шинжлэх ухааны академийн биологийн хүрээлэнгийн павильон, за COP17-гийн ногоон бүсийн Science and Community павильоны 32 гэдэг бүф дээр нь бол байрлаж 32 гэдэг бүф дээр нь байрлаж байгаа. Тэгээд за манайх бол энэ үзэсгэлэн дээр болохоор судалгаа шинжилгээний ажлын гол үр дүнгуудыг танилцуулж байна. За энд бол манай хүрээлэнгийн хувьд бол ер нь манай хүрээлэн яг энэ биологийн олон янз байдлын чиглэлээр нэлээд голчилж үйл ажиллагаа явуулдаг томоохон хүрээлэнгүүдийн нэг. За дотроо бол амтан, ургамал, тэгээд бичил биетний судалгааг бол ийм цогц судалгаа хийдэг юм байгууллага байгаа. За манай лабораторийн хувьд бол микробын нийлэгчний лаборатори. За манай лаборатори яг юу хийдэг вэ гэх юм бол одоо энэ бичил биетний гаралтай биологийн бүтээгдэхүүнүүдийн технологиг боловсруулдаг гэсэн үг. За тэгээд энэ судалгаа шинжилгээнийхээ ажлын үр дүнд бол бид нар бол хэд хэдэн инновацийн бүтээгдэхүүнүүдийг бол гаргаж авсан байгаа. За энэ бүтээгдэхүүнийхээ танилцуулгыг бол бид нар өнөөдөр бол павильон дээр бас хийж байгаа. Очих юм бол нээлттэй илүү дэлгэрэнгүй бас тайлбарлаж болно. Тэгэлгүй яг мэдээж одоо цөлжилт, газрын дороотол, биологийн олон янз байдалтай холбоотой энэ асуудлуудыг яг шийдэхтэй, тийг асуудлыг илрүүлэх энэ одоо үйл хэрэгт оролцох хамгийн хариуцлагатай, хамгийн гол байгууллагуудын нэг бол биологийн хүрээлэн гэж бодож байна. Тэгэхээр яг ямар одоо жишээлбэл танд сонирхуулахад ямар юм жишээнүүд, төслүүд одоогийн байдлаар амжилттай хэрэгжээд үр дүнгээ өгөөд явж байгаа вэ? За яг энэ цөлжилт газрын дороотолтой чиглэсэн хэд хэдэн төслүүд бол хэрэгжиж байна манай хүрээлэн дээр. За хамгийн одоо яг хэрэгжиж байгаа хамгийн том жишээ гэх юм бол Монголын төмөр замтай хамтарсан ногоон хэрэм гэдэг төслийн ажил бол явагдаж байна. За энд болохоор ийм одоо энэ төмөр замын яг энэ Өмнөговь аймгийн Цогццын өртөө яг энэ хэсэгт бол энэ төмөр замын шар шорон суурга хамгийн их өртдөг хэсэг байт юм байлээ. Тэгээд энэ шар шорон суурга ингээд одоо элсний дарагдаад төмөр замын аюулгүй байдалд бол нэлээд тийм хүндрэл учруулдаг. Тэгэхээр бид нэр бол энийг зогсоох зорилгоор бол бас мод тарьж байгаа яг тэр хэсэгт. За энэ модоо тарихтаа бол бид нар бол ер нь манай хүрээлэнгийн 2 лаборатори нэгдээд энэ төсөл дээр бол ажиллаж байна. За эхний ээлжинд болохоор манай лабораторийн зүгээс бол энэ хөрсийг боловсруулах, хөрсийг сайжруулах бордоогоо эхлээд бордоод тэгээд дараа нь манай ургамлын биотехнологийн лаборатори модоо тариад тэгээд бид нэр бол хамтраад ажиллаж байна. За энэ бол нэлийн томоохон төслүүд энэ жил үргэлжилж байна. Дараа жил бас үргэлжлэнэ. Ийм ажил явагдав. Тэгэхээр шуурга болохоор тэр авийн илсэн төмөр замыг ингээд хаачдаг гэсэн үг үү? Дараад төмөр замыг дарчдаг. Тэгээд нөгөө төмөр замын аюулгүй байдалд бол тийм хүндрэл учруулад байдаг. Тэгээд тэрийг нөгөө манай төмөр замын ажилчид өөрсдөө ингээд гараараа цэвэрлэх шаардлага бид нар үсэт байдаг. Тэрийг бид нар ингээд зогсоохын тулд яг тэр хэсгээр ингээд мод тарьж байгаа. Тэгэхээр цөлд бол мод тарих бол мэдээж тийм амар ажил биш байх тий. Тийм говь цөлд мод тарина гэдэг бол бас хэцүү ажил. За гэхдээ бид нар бол хамгийн гол бидний одоо юу бол энэ судалгаанд суурилсан ажил байгаа. Энэ нь яаж нэхэд бид нар тэр хөрсөө өөрсдийнхөө үйлдвэрс бордоогоор бордож байгаа. За энэ бордооны хувьд бол манай лаборатори бол юу н 2 төрлийн бордоо гаргаж авсан. Ураг, бүтээмжил бичил биетний шингэн болон хөтгөрүүлсэн гэсэн 2 төрлийн бордоо байдаг. За энэ бордоо ямар учиртай
чадвартай бордоо бэ гэх юм бол Монгол орны экосистемээс ялгаж авсан ашигтай бичил биетнүүдийн холимог гэсэн үг. За энэ олон жилийн судалгааны үр дүнд бол бид нар болохоор ингээд байгалийн хөрс, ус, тэгэл төрөл бүрийн их усруудээс маш олон төрлийн бичил биетнүүдийг ялгадаг. За энэ бичил биетнүүд нь өөрөө одоо маш ач холбогдолтой бичил биетнүүд бол тэн дотор байгаа. Тэрийг бид нар бол илрүүлээд тэгээд бордоондоо сонгож хийж өгдөг гэсэн үг. За энэ бордооны ер нь бол нэг 10 орчим бичил биетэн бол энэ бордоонд бол агуулгаддаг гэж үздэг. За хамгийн чухал бол нөгөө азот нийлэгжүүлэгч бичил биетнүүд байна. За энэ нөгөө хөрс, урамлчин өөрөө нөгөө агарын азотыг шууд өөрөө ашиглах боломжгүй. Заавал ингээд нөгөө хувиргасан одоо нитрат ч юм уу нитрит гэдэг ингээд хувиргасан одоо хэлбэрээр ашиглах чадвартай байдаг. За энийг нь болохоор энэ бичил биетний төсөлмжтойгоор ингээд хувиргах боломжтой байдаг. Тэгэхээр энэ азот нийлэгжүүлж байгаа энэ бичил биетнүүд болохоор тэр агарын азотыг ингээд хувиргаад ургамалд ашиглах боломжтой хэлбэрт нь шилжүүлж өгдөг гэсэн. Энэ бичил биетнүүд бол энэ тухайн бордон дотор агуулгадж байна. За дээрэс нь фосфор, каль нийлэгжүүлдэг бас бичил биетнүүд байна. За мөөгөнцрүүд бас байна. За мөөгөнцрүүд за яг бидний төслөл мөөгөнцрүүчний хортой гэж үздэг шүү дээ тий. За энэ бол үгүй бас хөрсөнд бол ашигтай мөөгөнцрүүд бас байдаг. Энэ мөөгөнцрүүд бас энэ бордон дотор манай агуулгадж байна. Дээрээс нь дрож байна. За төрөл бүрийн бактериуд агуулсан ийм холимог одоо бордоо гэсэн үг. За энэ бордоогоо бид нар бол өөрсдөө ингээд үйлдвэрлээд тэгээд судалгаа шинжилгээг нь хийгээд патентжуулаад ингээд гаргаад авсан бордоогоо тухайн одоо жишээ нь тэр төмөр зам дээр бол ингээд ашиглаад явж байгаа. Одоо ашиглаад модод нургацсан уу? Тийм одоо тарьцсан. Тэг өнгөрсөн 5 сард бид нар 3000 орчим мод суулгасан байгаа яг тэр хэсэгтээ. Моднод болохоор зэрэг элсэн шуургын хаана гэсэн үг. Элсэн шуургын хаана гэсэн үг. Хөрсийг бас бэхжүүл. Хөрсийг сайжруулад хөрс сайжруулсны хүнснээ модны манай ургалт бол сайн байна гэсэн үг. Тэгэхээр энэ төслийн одоо хэрэгжилтийн үед тулгарсан бэрхшээлүүд яг юу байв? Одоо би бордоо яаж идэх гэлтэй гэхдээ ингээл бичил биетнүүдийн эсвэл тэрүүдийн ингээл холиод шууд ихний амжилтаар туршилтаа шууд мэдээж бордоо амжилттай болохгүй бах тий. Бордооны хувьд бол бид нэр зөвхөн энэ төмөр зам дээр биш урд нь маш олон тийм судалгаанууд хийсэн байгаа. За хамгийн эхлээл бид нар нөгөө наад захын нөгөө хүрээлэнгийнхэн гадаа байдаг нөгөө хөлөмжөндөө мод одоо нөгөө юу ургамал тармилжуулаад тэрэн дээрээ бордоол тэгээл дараа нь мод үржүүлэхийн газар туршаал ингээд бордооны үр дүн нь бол баталгаажсан гэсэн үг. Тэр баталгаажсан бордоогоо бид нэр тэндээ авчиж бордож байгаа гэсэн үг. Тэгэхээр одоо энэ бол их сайн тий одоо гайхалтай мэдээ шиг сонсогдож байна. Энэ бордоог ашиглаад одоо говь зүйлийн өөр бусад газруудад бол одоо хүссэн модоо тарьж зөвлөлтөд тэмцэхэд үр дүнтэй ашиглаж болно гэсэн үг. Гэж болно гэсэн үг. Тэг энэ бол зөвхөн анхны томоохон төсөл гэсэн. Гайхалтай. Ер нь бол эхэлж байгаа юм байна. Эхэлж байгаа тийм. Гайхалтай. За тэгвэл бид нар ногоон бүсийн шинжлэх ухааны павильоны 32 дахь бүүт дээр очивол энэ бордоог харж болох уу? Болно. Тэгэхээр магадгүй одоо говь урагшаага тий амьдардаг хүмүүс эсвэл аж ахуйн байгууллагууд энэ үнэтэй танилцж болно гэсэн үг шүү дээ. Болно тийм бид нэр дэлгэнгүй мэдээлэл яг павильон дээр өгөөд гайхалтай байж байгаа. За ногоон бүсд болж байгаа өөр ийм илтгэл хилцүүлгүүдэд танай хүрээлэнгээс хэрхэн оролцож байна вэ? Сонирхолтой илтгэлүүд хилцүүлгүүд таны анхаарлыг бидэрт одоо хуваалцахыг хүсэж байгаа тийм хэсгүүд байна уу? Тийм бол манай хүрээлэн бас нэлээд идэвхтэй оролцож байгаа. Тэгээд яг энэ бордооны чиглэл одоо биотехнологийн чиглэлээс гадна бас нөгөө одоо экологийн амтан судлалын чиглэлээр нөгөө зэрлэг амьтдыг яаж хамгаалах вэ? Тэр талын илтгэлүүд бол бас манай хүрээлэнгээс явж байгаа. За бас нэг зүйл бол манай хүрээлэн дээр бас нэг гадаадтай хамтарсан төсөл хэрэгжээд дууссан. Энэ болохоор нөгөө хурд үндэсний градиентээс хамаарат одоо нөгөө бичил биетний бүлгэмжил ямар байх вэ гэдгийг одоо судалсан тийм судалгааны ажил бол хэрэгжээд дууссан байгаа. За энэ илтгэл маань бас манай тэр цэгэр бүсд бол бас хилцэгдэх байх. Тийм. Яг одоо та болохоор удахгүй 30 минутын дараа бас нэг илтгэлтэй явах болов. Тийм. Захирлын илтгэл. За. Тэгвэл үнэтэй цагаа гарган
бид залуучуудад одоо энэ сэдвийг сонирхож болох хүмүүст мэдээлэл хуваалцсан тэнд баярлалаа. Тэгэхээр үзэгчдээ ногоон бүсийн шинжлэх ухааны павильоны 32 дугаар бүгдээр очиж биологийн хүрээлэнгийн өнөөдрийг хүртэл гаргасан одоо амжилтууд, үр дүнгууд, сонирхолтой төслүүдтэй танилцаарай гэж хүлээж байна. Тэгэхээр подкаст маань үргэлжилж байна. Та бүхэнтэй одоо нэг чухал зочныг уулзуулах гэж байна. За энэ бол зэрлэг амтан судлах хамгаалах төвийн экологч, за Сент Андрюсийн их сургуулийн докторант судлаач Баярмаа маань байгаа. Тэгэхээр бидний урилгыг хүрэлцэн авч хүрэлцэн танд баярлалаа. За намайг бас урьж оролцуулж байгаад маш их баярлалаа. За коп маань эхэлчлээ. Одоо өгсөн хүлээс нэг домгийн шуур гэж шигэл коп 17 талуудын байх хурал маань эхэллээ. Тэгэхээр энэ удаагийн хуралд одоо яг зэрлэг амтан судлах хамгаалах төвийн зүгээс одоо ямар оролцоотой байна? Мөн одоо хувь судлаачийн хувьд ер нь ямар оролцоотой байна? коп 17-гийн сонин сайхнаас хуваалцвал. За нэлээд одоо хугацааны ингээд туршид яригдсан одоо нэгдсэн үндэсний байгууллагын зөвлөлтөд тэнцэх тухай конвенцийн талуудын баг хурал 17 дугаар баг хурал маань одоо Монголд хэрэгжиж өнөөдөр 2 дахь өдрөнд явагдаж байна. Тэгэхээр энэ арга хэмжээнд ер нь зэрлэг амтан судлах хамгаалах төв маш эртнээс ингээд одоо бодлоготойгоор бэлдэж эхэлсэн. Тэгээд манай байгууллагын хувьд гэх юм бол өнгөрсөн 20 гаруй жилийн хугацаанд Монгол орны биологийн альянс байдал за тэр тусмаа шуудын одоо биологи экологийн чиглэлээр үндэсний болон одоо Төв Аз, Зүүн Азийн хэмжээнд одоо судалгаа хамгааллын ажлуудыг хийж байгаа тэргүүлэх үндэсний одоо судалгааны байгууллагуудын нэг. За энэ утгаараа бид нэр зөвлөлтөд тэмцэх тухай конвенцийн талуудын баг хурал дээр өөрсдөө хийж байгаа судалгааны үр дүнгээ боддоор ингээд олон улсын хамтрагч талуудад ингээд танилцуулах энэ гол одоо алтан боломжуудын маань нэг бол ингээд бүрдэж бий болж байна. За дээрэс нь энэ хурал Монгол оронд болж байгаа маань ялцч одоо Монгол орны нийт газар нутгийн 70% нь хуурай гандаг бүс нутгийг эзэлдэг. Тэгээ энэ утгаараа цөлчлөлтийн асуудал гэдэг маань одоо зөвхөн одоо физикал газар эсвэл тэр газар дээр ургаж байгаа ургамал газрын дөрөтлийн асуудал бол биш. За тэн дээр ингээд амьдарч байгаа одоо нутгийн иргэд за тэнд бас мөн хамаардаг биологийн альянс байдлын биологийн төрөл зүйлүүд гээд маш том системийн түвшний асуудлууд ингээд яригдж эхэлдэг. Тэгэхээр ер нь цөлчлөлт газрын дөрөтөл за үүнтэй холбоотой урамсгалын өөрчлөлт зам нь биологийн альянс яг яаж нөлөөлж байгаа юм бэ гэдэг өөрсдийнхөө одоо олон жилийн судалгааны үр дүнгуудыг бол ингээд талуудад бол танилцуулж байна. За дээрэс нь бид эдгээр одоо 10 өдрийн туршид цэнхэр олон одоо ногоон зоонуудад өөрсдийнхөө одоо үндсэн сайд ивентүүдийг бол ингээд зохион байгуулж байгаа. Манай донор байгууллагуудаас мөн одоо хамтарч ажилладаг талууд маань ирээд үнэхээр бидний одоо хэрэгжүүлж байгаа судалгаа хамгааллын ажлууд газар дээр ер нь яг яаж хэрэгжиж байгаа юм бэ? Судлаачид бас ямар байр суурьтай байгаа юм? Бас мөн олон улсын зүгээс энийг яг яаж харж байгаа юм бэ гэдгийг ингээд сонсох бас ингээд маш сонирхолтой алтан боломжууд ингээд гарч ирж байна. За миний хувьд гэх юм бол зэрлэг амтан судлах хамгаалах төв дээр Sky Rangers гэдэг төслийн менежерээр ажилладаг. За энэ хүү төсөл маань болохоор нөмрөг тас шувууны байгалийн зан төрхийг нь одоо технологитой холбож ашиглаад за зэрлэг амьтдын хөл хороотой амьтдын хөл хороотлыг бодит цаг хугацаанд нь одоо илрүүлдэг ийм одоо шинэ системийг Монгол оронд бол хөгжүүлж гаргаж ирж байгаа. Тэгэхээр энэ төсөлтэй холбоотой танилцуулгуудаа бас ингээд давхар хийгээд явж байгаа. Тэгээд энэ төсөл маань ер нь яг энэ зүйлчлэлтэй холбоотой асуудлуудад яаж хувь нэмэр оруулж байгаа вэ гэхээр нөмрөг тас шувуу маань одоо Монгол оронд байдаг хамгийн түгээмэл сэг зэмээр хооллогч шувуу. За тэгээд жилд одоо дэлхий дээр одоо нөмрөг тасууд 12-оос 13 сая одоо автомашиныг ингээд автозамын хөдөлгөөнөөс ингээд хасантай тэмцэх их хэмжээний одоо метан хий агаар мандалт ингээд ялгархаас бол урьдчилан сэргийлдэг. За тэр утгаараа одоо уур амьсгалын чимээгүй баатрууд гэж бол бид нөмрөг тасыг хэлж болно. За Монгол улсын хувьд одоо биологийн альянс байдал талаас энэ төсөл маань ямар ач холбогдолтой вэ гэхээр одоо өнгөрсөн 2024 онд бид нар мэдж байгаа нэг өвлийн зуднаар Монгол орны засгийн газар одоо нийт 7 сая гаруй малыг ганцхан өвлийн зуднаар алдсан гэдэг тоо баримт байдаг. Тэгээ энэний ард бидний мэдэхгүй юу байгаа вэ гэхээр энэ нэг өвлийн зуднаар нийт хэрэг хэмжээний зэрлэг амтд төхөж оргцсон юм бэ гэдэг бодиттой тоо судалгаа биднэрт байхгүй. Тэгэхээр нөмрөг тас шувуу маань өөрөө зөвхөн үхсэн амтны сэг зэмээр хоололдог. Тэгэхээр бид нар яг энэ биологийн онцлогийг нь бол технологитой холбож ашиглаад зэрлэг амтдын хөл хорогдлыг бодит цаг хугацаанд нь илрүүлэх. За тэр хөл хорогдолт нь ер нь юу нөлөөлөд байгаа? Үнэхээр уур амьсгалын өөрчлөлт цөлжилт маань нөлөөлж гинөө? Эсвэл одоо шуман дэд бүтэц уулуурхай асуудлууд байна уу? Эсвэл өвчний асуудлууд байна уу гэдгийг илүү одоо бодтойгоор шинжлэх ухааны үндэслэлтэйгээр тодорхойлох тэр суур одоо боломжууд нь бол эндээс гарч ирж байгаа. Тэгэхээр мэдээж одоо энэ удаагийн хурал бол цөлжилтийн эсрэг
хурал байгаа. Тэгэхээр за хамгийн сүүлийн үеийн мэдээлэл буюу одоо 25 оны датаг оролцуулаад бол манай нийт газар нутгийн 82% орчим хувь цөлчдөд нэрвэгдсэн байна гэж байна. Яг үүнтэй ижилхэн одоо үүний ард бол мэдээж амьд организмууд одоо амьтад байгаа шүү дээ. Тэгэхээр яг энэ тал дээр одоо танай одоо байгууллагын гаргасан судалгааны үр дүн гэдэг ч юм уу олон нийтэд хуваалцах боломжтой тийм үр дүнгууд бас хуваалцуул танилцуулбал. За тийм яг яалтчгүй Монгол орны нийт газар нутгийн 70-80% нь бол хуурайганд бүс нутаг. Тэгээд энэ бүс нутаг маань одоо ганцхан бэлчээрийн мал аж ахуй эсвэл малчтыг ингээд итгээд байгаа зүйл биш. Түүний цаанаа биологийн янз байдал. За тэр тусмаа Монгол улс яг дэлхийн хэмжээнд биологийн янз байдал талаас ямар ач холбогдолтой вэ гэхээр дэлхийн хэмжээнд хавартаад байгаа маш олон зүйлийн зэрлэг амтад тухайлах юм бол хулангийн одоо дэлхийн популяцийн 80%, цагаан зэргийн дэлхийн популяцийн 99%, Монгол бүхэн тэр чигтээ замун дээрээс нь дэлхийн 2 дахь том цоохор иргэсийн популяц Монгол оронд байдаг. Энэ нь юу гэсэн үг вэ гэхээр дэлхийн хэмжээнд одоо онцгой ач холбогдолтой эдгээр зүйл амтдын судалгаан хамгаалалт Монгол судлаачид Монголын талхээрийн экосистем одоо экосистемийг хамгаалах нь бол ингээд маш өндөр ингээд хариуцлага бидэнд бол ингээд ирдэг гэж хэлж байна. За энэ утгаараа бид нар одоо маш олон жил одоо зэрлэг амтдын судалгаа хамгаалалт энэ чиглэлээр судалгаа хамгааллын ажлуудыг бол ингээд хийж ирж байгаа. Тэгээд би бас өмнө ингээд дурдсан ганцхан өвлийн зуднаар болоод ингээд 7 сая малаа алдсан. Гэтэ цаана хэдэн зэрлэг амтан байгаа мэдэхгүй. Тэгвэл бид нар одоо зөвхөн бэлчээр гэдэг талаас нь аваад үзье л та. Монгол бол яалтчгүй нөгөө нүүдлийн мал аж ахуйтай соёлын одоо онцлог, экологийн онцлог, байгаль цагуурийн онцлогоос шалтгаалаад тэгвэл одоо энэ бэлчээрийн малын зүгээс за цөлчлөлтөө газрын дороодлолтой давхар ингээд хавсраад энэ маань яг биологийн янз байдалд яаж нөлөөлж байгаа вэ гэдгийг би зөвхөн одоо өөрийнхөө бакалавр болон магистрийн судалгааны ажил дээрээс онцлоод хэлвэл за Монгол бүхэн Монгол орны зөвхөн баруун хэсэгт байдаг. За өнгөрсөн оны тоолгоор 28 мянган Монгол бүхэн 3 сая гаруй малтай бэлчээрээ хуваалцдаг. Энэ нь юу гэсэн үг вэ гэхээр дэлхий дээр ердөө 28 одоо малчин айлын 1000 малтай тэнцвүүс хэмжээний Монгол бүхэн манай Монгол орны баруун хэсэгт байдаг. Энэ 28 мянган бүхэн 3 сая гаруй малтай нэг бэлчээрийг хуваалцдаг. Тэгэхээр энд одоо Монгол бол одоо дэлхийн бусад орнуудтай харьцуулахад уур амьсгалын өөрчлөлтөнд 2-оос 3 дахин илүү одоо өртөж байгаа улс шүү дээ. Тэнгүүд энэ одоо уур амьсгалын өөрчлөлттэй холбоотой давхар орж иж байгаа асуудал энэ мал бэлчээрлэлтийн асуудлууд байгаа. Тэгэхээр одоо мал бэлчээрлэлт, уур амьсгал, цөлжилт гэдэг эдгээртэй холбогдож орж иж байгаа маш олон төрлийн ажлууд олон ингээд хийгдээд явж байгаа. Дээрээс нь одоо бэлчээрийн менежментийг одоо илүү үр дүнтэй шинжилгээ ухааны одоо тоо баримт дээр үндэслээд боддоор хэрэгжүүлэх энэ шаардлага бидэнд бол ингээд нөгөө тулцсан байгаа юм байна гэдгийг Монгол Улсын засгийн газар судлаачид мөн одоо олон улсын судлаачид одоо маш олон талаар ингээд онцолж гаргаж ирж байгаа онцлог байна. Бидний судалгааны одоо үр дүнгууд ч гэсэн энийг маш олон талаар бол одоо онцолж гаргаж ирж байгаа. Тэгэхээр COP17 хурал бол одоо нөгөө байгаа нөхцөл байдал бодит одоо асуудлаа дэлгэж тавиад одоо улс хоорондоо одоо зөвхөн энэ чинь манай Монгол улсын асуудал биш байгаа тийм. Тэгээ олон улсын асуудал. Тэгэхээр энд бас нөгөө бие биедээ туслах хамтын хариуцлага гэж юм байх хэрэгтэй. Тэгэхээр танай байгууллагын зүгээс одоо энэ гаргасан судалгааны үр дүн, за мөн таны одоо хувьдаа хийсэн эдгээр судалгааны үр дүнгуудээ үндэслээд одоо дараагийн санхүүжилт, хөрөнгө оруулалтын асуудлууд яригдаж эхлэх байх. Тэгэхээр ер нь энэ удаагийн хурлаас та бүхэн яг ямар хүлээлттэй байна? Бас донор байгууллагууд нь хүрэлцэн ирж бас энэ судалгааны үр дүнгуудыг бас танилцуулж ер нь нөхцөл байдалтай бас танилцж байгаа байх тийм. Тийм. За тэгэхээр өнгөрсөн нэг бүт өдрийн ингээд арга хэмжээнээс аваад үзэхэд ер нь ингээд оролцогч талуудын байр суурьдыг ингээд ажиглаж байхад хэдийгээр өөр сэдвүүдийн талаар ярилцж байгаа ч гэсэн нэг том зүйл дээр ингээд бүх хүмүүс ингээд зангидж байгаа. Тэр нь болохоор ингээд олон талуудын хамтын ажиллагааг хэрхэн сайжруулах вэ гэдэг зүйл байгаа. Судлаачид бол одоо ингээд зөвхөн судалгаа хийгээд эрдэм шинжилгээний өгүүлэл хэвлүүлээд байхгүй. Одоо энэ үр дүнгээ бид нар яаж одоо шийдвэр гаргах түвшинд, шинэ хөрөнгө оруулалт татах түвшинд, орон нутгийн оролцоог нэмэгдүүлэх түвшинд яаж ингээд уялдаа холбоотойгоор өөрсдийнхөө хамтын ажиллагааг сайжруулах вэ гэдэг тал дээр маш олон талууд бол ингээд санал нэгдээд өөр байдлаар ингээд хилцүүлгүүд бол ингээд өрнөж байна. За яг үүнтэй холбоотойгоор зэрлэг хамтын судалгаа хамгаалах төвийн хувьд гэх юм бол яг өчигдөр буюу одоо COP-ийн эхний өдөр бид нар Монгол орны ус намархаг газар болон Хүлэрт намгийг одоо нөхөн сэргээж байгаа өөрсдийнхөө туршлагыг олуулцаад бол ингээд танилцууллаа. Энэ хүрээнд бас ингээд Монгол Улсын засгийн газар, за донор байгууллагууд мөн одоо орон нутгийн төлөөлөл бусад хамтрагч байгууллагууд маань оролцоод одоо нөгөө судлаад гаргаад ирсэн байгаа үр дүнгээ яаж шийдвэр гаргах түвшинд зангидах вэ? Яаж одоо энэ үр дүнтэй ажлыг илүү урт хугацаанд тогтвортой одоо хэрэгжүүлэхэд хөрөнгө оруулалтуудыг ингээд татах вэ гэдэг талаар ингээд талууд бол ингээд санал нэгдээд явж байна. Тэгээд энэ дээр яг COP-той холбоотой яригдж байгаа хамгийн том асуултуудын нэг бол ингээд үр дүнтэй хөрөнгө оруулалт татах. За жишээлх юм бол манай байгууллагын өнгөрсөн онд одоо санаачилж гаргаж ирсэн говь хүрээлэнгийн ажиллагаа. Энэ ажил маань болохоор говийн биологийн олон янз байдлыг илүү урт хугацаанд тогтвортойгоор шинжилгээ ухааны үндэслэлтийгээр яаж судлах вэ? Ингэснээр одоо дэлхийд ач холбогдолтой нөгөө онцгой олон биологийн төрөл зүйлүүдийг бид нэр үр дүнтэй хамгаалах боломж нь бүрднэ. Тэгэхээр энэ дээр ингээд институцийн түвшинд бол ингээд анхаарал хандуулах шаардлагатай байна гэдгийг онцолж гаргаж ирж байгаа. Тэгэхээр
ногоон бүс бол олон нийтэд нээлттэй бус уу одоо иргэд маань чөлөөтэй нэвтэрч болно. Тэгэхээр та бүхний хэрэг одоо судалгааны энэ ажлуудтай танилцаад одоо их оронд маань яг ямар одоо үндсэнтэй энэ амьтад байгаа хэрэг нь одоо устж үгүй болоход одоо ойрхон байгаа энэ аюулын ирмэг ойрхон байгаа вэ гэдгийг илүү одоо мэдхийг хүсвэл одоо хизээ хэдний өдөр одоо хаана одоо аль танхимд очиж та бүхний судалгаатай танилцах боломжтой. Энэ талаар мэдээлэл өгөө хоёлаа ярьцгаана. За маргааш буюу 19-ний өдөр манай байгууллага ус намгарах газрыг одоо ингээд нөхөн сэргээж байгаа судалж байгаа судалгааны ажлуудаа бол цэнхэр бүсдээр танилцуулна. За мөн нөгөөдөр буюу одоо 20-ны өдөр говь хүрээлэнгийн үйл ажиллагаагаа бол ногоон бүсдээр олон нийтэд нээлттэй байдлаар ингээд танилцуулж байгаа. За энэ дээр дээрээс нь зөвхөн манай байгууллагаас гадна одоо Монгол орны бусад одоо судалгаа хамгааллын чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа маш олон судлаачид маань бол ногоон бүсдээр өөрсдийнхөө судалгааны ажлуудаа олон нийтэд нээлттэй байдлаар ингээд сайн туршлагуудаа олон улсад болон одоо Монголын оролцогч талуудтай ингээд танилцуулж байгаа явж байгаа. Тэгэхээр яг энэ алтан боломжийг одоо монголчууд маань ашиглаад байгаль орчны асуудал ингээд ганцхан надад хамаарах одоо зүйл биш надтай надгүй болно гэж харахгүйгээр бүгд тэр одоо арга хэмжээнд оролцоод одоо үнэхээр Монгол оронд энэ биологийн айлын байдал цөлжилтийн асуудал хэр түвшинд дэрэгдэж байгаа юм бэ? Монгол судлаачид энд яг яаж манлайлж оролцож байгаа вэ гэдгийг боддоор ингээд харах боломжууд бүгдэнд нь нээлттэй байгаа шүү. Тэгэхээр урилга хүлээн авч хүрэлцэн ирж ярилцсан баярмаадан маш их баярлалаа. Тэгээд дараагийн ажилд амжилт хүсье. Одоо танилцуулга нь илүү олон хүнд хүрээсэй гэж хүсэж байна. Тэгэхээр манай үзэгчид ч гэсэн за 8 дугаар сарын яг 20-ны өдөр одоо ногоон бүст хүрэлцэн очиод за одоо зэрлэг амтанд судал хамгаалах төвөөс гаднах одоо судалгааны байгууллагуудын яг одоо Монгол оронд маань нөхцөл байдал ямар байгаа, ялангуяа амьттай холбоотой нөхцөл байдал, цагууртай холбоотой нөхцөл байдал ер нь ямар байгааг одоо мэдхийг хүсвэл ногоон бүс 8 дугаар сарын 20-ны өдөр одоо зорж очиорой. Тэгээ бас хүүхдүүдэд дагуулж очивол бас илүү зөвөр байх гэж бодож байна. Тэгэхээр дахин баярлалаа баярмаа. За баярлалаа. Яалтчгүй одоо манай нийт газар нутгийн нилээдгүй их хэмжээний хувь нь одоо цөлөлтөд өртсөн. Сүүлд одоо харснаар 82% нь тийм 82% цөлөлтөд өртсөн байгаа тий. Тэгэхээр яалтчгүй эн чинь угаасаа 82% чинь хүний өдөртмийн амьдрал ялангуяа одоо нөгөө бэлчээрээ мал аж ахуй эрхэлдэг одоо манай малчдын хувьд ч тэр за баг хоц суурьнд газар амьдарч байгаа хүмүүсийн хувьд ч тэр ингээд өдөртмийн амьдрал ингээд хэм маягт угаасаа нөлөөлөд эхэлсэн ингээд хэцүү байгаа учраас асуудал байгаа учраас за энийг бол ингээд яалтчгүй одоо дэлхийн нийтийн анхаарлыг улс дээр авах хэрэгтэй байна. За үүний зохион байгуулалтаар бас үүсэх давуу талууд гэж байгаа шүү дээ. Одоо ховс хийж байгаа улсад ирэх давуу талууд гэж байгаа. Арай илүү одоо нөгөө өөрсдөө тулгамж байгаа асуудлаа нэгдүгээр ирэмбийн хувьд нэгдүгээр тавина гэдэг ч юм уу. Эсвэл хүмүүст одоо яг бодит байдал дээр юм байна гэдгийг олон нийтийн дуу хоолойг илүү одоо хэр хүргэж чадна гэдэг ч юм уу. Ийм талаас нь бол ялцчихгүй одоо давуу талтай учраас бол би заашгүй зохион байгуулах одоо санаачлыг гаргаад тэгээд авсан байхаа гэж бодож байгаа. Бас энэ санаачлаа. Тэгэлгүй яах вэ? Одоо өмнөх жишээнүүд дээр үзэхэд Риядад, тэгээд Сауди Араби Риядад өмнөх цөлжилтийн коп болсон. Тэрний өмнөх зааны ясан эрэг улсад бас болсон коп дээр ер нь бол энэ хост улсууд зохион байгуулагч улсууд өөрсдийн ийм ажендагаа төлөвлөгөөгөө гаргаад за тэгээд тэрнийхээ дагуу ийм төсөл юунуудаа санаачлагуудаа танилцуулдаг ийм одоо давуу тал үүсэж байгаа. Манай улсын хувьд бол өмнөх дугаар дээр манай Зочин Батцгийн хийсэн тайлбарлсан тал хээрийн төлөвлөгөө буюу step action agenda гэж байгаа. За энд болохоор зэрэг юм ер нь 3 төрлийн санаачлагыг хөрвүүлж байгаа. Ихийнх нь бэлчээрийн тэргүүлэх санаачлага, за хоёр дахь нь ус газрын нэгдсэн менежментний санаачлага, за тэгээ байгальд суурилсан шийдэл бүхий доктортой дэд бүтцийн санаачлага гэсэн ийм 3 санаачлагаас бүтсэн ийм төлөвлөгөөг санал болгож байгаа. Тэгээд энэ төлөвлөгөөнд нийт 298 буюу бараг 300 төсөл байгаа бэл. За энэ 300 төслийн одоо хүсэж байгаа нийт санхүүжилт нь бол ер нь 7 тэрбум долларын ийм төслүүд байгаад. За тэгээ эндээс болохоор зэрэг бидний яг эрэг хүлээлт бол тийм 1.5 тэрбум долларын санхүүжилт татах юм боломжтой гэж үзэж байгаа юм байна. За тэгээд ер нь бол бусад улсууд өмнөх улсуудыг ингээ харахад Саудын Арабч дээр өмнөх ер нь бол өнгөрсөн хэд 3-4 зэжлэлтийн копиг харахад ер нь ойролцоо
1.5, зарим нь 2.5 тэрбум долларын цаг хүчлэлтэй яг зөвхөн өртсөн төслүүдтэй татсан байдсан байна лээ. Тэгээд бас нэг довчхон мэдээлэл хүрэхэд ер нь одоо яг энэ туран цугсан байгаа 190 гаруй орны одоо талуудын төлөөлөгчд байгаа тийм. Ер нь дөрвөн үндсэн асуудал төвлөрч байгаа гэж бол хувааж авч үзэж болох юм байна. Тэгэхээр эхнийх нь бол мэдээж цөлжилт болон газрын доройтол энэ бол манай улсад одоо угаасаа л тулгарсан байгаа асуудал эдийн төрөн бий дурсан. Тэгэхээр одоо энэ доройтсон байгаа газар хөрсийг одоо буцаан сэргээх ямар шийдлүүд байгааг бол нэгдүгürt ярилцах нь. За тэгээд 8 дугаар сарын 24-нд бол санхүүжилтийн өдөр зохиож байгаа. Тэгэхээр энэ үеэр бол одоо яг байгаль орчныг хамгаалах за төлөвштэй тэмцэхэд бол мэдээж хөрөнгө шаардлагатай гэдэг бол бүгдээрээ мэдж байгаа. Тэгээд энэ мөнгийн гол нь одоо улс орнууд, олон улсын байгууллагаас яаж босгох, за тусламж хэрэгтэй орнууд бас хэрхэн одоо хуваарлах хэлцээрүүд бол яг энэ өдрийн хуралдаануудад одоо хуваагдаж хийх юм байлээ. Тэгэхээр энэ бол бас зайлшгүй нэг одоо онцлох нэг өдөр байна. За мөн 8 дугаар сарын 25 бол 27 оны өдрүүд бас онцлох өдрүүд байгаа. Ус ба хүнсний аюулгүй байдал гээд дагаж гарч ирэх одоо уран гарах асуудлууд байгаа. Хөрсөнд одоо үржин шинтэй морхгүй бол ингээд цөлжтэй явах юм бол усны ямслал үүснэ ингээд бүгдээрээ уялдаа холбоотой байгаа. Тэгэхээр одоо хүн төрөлхтөн хүнс нэжээлээр хангагдах одоо гол амин одоо хэсэг болсон хөрсний одоо эрүүл одоо хөрс доктортой үдэ аж ахуйн бодлогын удаа зайлшгүй ярилцах шаардлагатай байгаа. Тэгэхээр эдгээр өдрүүд бас энэ сэдвийн дагаа ярилцсан. За тэгээд бас нэг онцлог нь бол бэлчээрийн аж ахуй одоо мал аж ахуй малчдын байгальтай харьцдаг уламжлалт бас мэдлэгийг дэлхийн нийтэд таниулах нь бол бас яг юм соёл талаас бас манай Монгол улсад бас чухал ач холбогдолтой болж байгаа. Тэгэхээр үүнийг бас нөгөө байгаль хамгаалалт гэх юм бол тэрхэн аль биесээр оруулах тий бидний нэг одоо нөгөө нүүдэлчдийн нэг арга барил гэж байгаа шүү дээ. Одоо цогцож амьдарч ирсэн. Тэгэхээр энд бас яг дэлхийн бодлогод хэрхэн одоо аль биесээр оруулах талаарх асуудлуудыг бас хүндэх гэсэн энэ дөрвөн асуудалд бол яг сорнуудын төлөөлөл талууд маань илүү одоо анхаарал хандуулах төлөвтэй байна гэдгийг гэж бас одоо хувааж авч үзэж болох нэ. За тэгэхээр харцгайтай хэдүүлээ уралт өнгөж эхэлж байна. Дахиад бидэрт хэд хоног хоолё? 28 өнгөрчлөө гэдэг чинь 10 хоног. 10 хоног байна. Тэгэхээр 10 хоногийн хугацаанд ямар асуудлууд ярилцаж, ямар шин хэлэлцээрт хүрэх нь үү, ямар үр дүн харагдах нь үү гэдгийг хэдүүлээ хамтдаа харцгаая. Бид хоёр бас та бүхэн сонирхолтой мэдвэл зохих гэсэн мэдээллүүдийг дараа дараагийн дугаарууд дээр хүргэх болно. Тэгэхээр Коп радио